Сайн байна уу? Цагаан уулын магнит компанийн уурхайн бүтээн байгуулалтын ажилд үнэтэй хувь нэмэр оруулахаар аялалд гарч буй танд амжилт хүсье. Төслийн талбай болох Төв аймгийн Заамар сүм хүртэл Улаанбаатар хотоос 270 км аялах бөгөөд урьхан дээр 30 минут түр зогсно. Та аялахдаа дараах зүйлийг сайтар анхаарна уу? Суудлын бүсээ зүүх, автобусын дотор саад болох чанга дуу чимээ гаргахгүй байх, хөдөлгөөнд оролцож байхдаа босож явахгүй байх, аяллын автобусны жолоочид саад учруулахгүй байх, зориултын амрах цэгүүдэд тамхи татах, бие засахдаа автобусны эсрэг тал руу зам хөндлөн гарахгүй байх, бусдад саад болохгүй байх, зогссон цэгт заасан хугацааг хэтрүүлэхгүй суудлаа эзэлсэн байх, аяллын ахлах ажилтны тавьсан шаардлагыг биелүүлэх. Цагаан уулын магнит компани нь архи согтууруулах ундааны хуурай бодлоготой учир Улаанбаатараас төслийн талбай, төслийн талбайгаас Улаанбаатар чиглэлд аялахдаа аялал эхлэх болон дуусах алкогол тестэд тэг бүхлээс дээш гарсан тохиолдолд цалин хааж, хөдөлмөрийн харилцааг дуусгар болох тул та хатуу анхаарна уу? Эрхэм та аян замдаа сайн яваарай.